3 сарын хугацаанд сахар бууруулагч цайг уухад одоо цусан дахь сахарын хэмжээ 50.4 хувиар буурж байна гэсэн ийм өндөр үзүүлэлттэй гарсан. Малын гүзээнд чинь нөгөө 200 гаруй ургамлын эдсэн ургамлынхаа шим те байж байдаг. Тэгэхээр Санжаа шиг компани л хонь манай гүзээгээр. Тийм үү? Гадаад хийдгүү юм уу? Гадаад хийдгүү. Энэ хүнийг ингээд эмчлээд өгчвөл ямар сайхан байл гэж бодсон. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Санжаан хишиг компани гүйцэтгэх захирал Отгонжаргал оролцож байна. Санжаан хишиг компани нь Монгол орны хөрсөнд ургадаг байгалийн анагаах увдистай ургамал ногоог судлан эрүүл мэндэд ач тустай химийн найрлагагүй бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилготойгоор үүсгэн байгуулагдсан. Одоогоор бол 9 төрлийн бүтээгдэхүүн гаргаж байна. Үсчин найзаасаа 5 сая төгрөг зээлж ингээд бизнесээ эхлүүлж илаа. Эм судлал хөрөлдөг юм. Тэгэхээр шижин өвчтэй олон хүмүүсийг эмчлэхийн төлөө те зүтгэж байна. Үзэгч та бүхэн Масс телевизээр баасан гарагт 20 цаг 30 минутаас хүлээн авч үзээрэй.